өөрөө бас янз янзын бусад одоо үйлчилгээнүүдтэй холбогдсон байвал их давуу талтай. Жишээ нь одоо энэ дээр зөвхөн одоо нэг энэ ч одоо гэртээ байх одоо хэдэн цагаас гадна өөрийнхөө одоо амьдралынхаа нэлээд их одоо цагийг одоо өнгөрөөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо хамт олонтой байхаас гадна өөрийнхөө ажил мэргэжил, одоо спорт, хобби ч гэдэг юм уу те. Тэгэхээр нөгөө цогцолбортой их ойрхон нэг дороо үзвэр үйлчилгээний газрууд, кофе шоп, ресторан, фитнес за бай гэхэд одоо бассейн ч гэдэг юм, усан бассейн, эсвэл зүгээр одоо дэлгүүрүүд ч гэдэг юм уу. Тэр бүх зүйлүүд нь нэг дороо байгаа. Түүнийг нь бас энд сууж байгаа харилцагч нартай холбоод өгчихөөр нөгөө хүн одоо нэг хэд хэдэн үйлчилгээ авах гал газар хэсээд яваад байх биш. Нэг газар нэг цогцолбор дотроос ажлаа ч хийждэг, хувийнхаа амьдралын зүйлүүдийг ч амжуулчихдаг тийм боломж бололцоог бас бүрдүүлэх гэж одоо бидний зүгээс бас чадан ядан ажиллаад явж байна. Одоо энэ ажил бас цаашдаа бүр өргөжин тэлээд илүү амжилттай болох болов уу гэсэн тийм хараагаараа бид нар бас харж энэ хөрөнгө оруулалтыг энэ төсөлдөө бас оруулсан байдаг.